이렇게 먼저 준수시대 가사악타운인 나로즈의 баярын аймаг сэргийн золтой болон залуучдаарсан ч 250 бөхийн барилдааны 2-ын даваа гэлээ. Аймгийн урс орсон Баттамшинтай сумын зам Бямбатхан аймгийн урс орсон Өсгөө Эрдэнэ аймгийн эчин золбоо тус туснаа таарсан. 자, 목초들아 аймгийн хорцорсон Баттамшинтай сумын зам Бямбатхан аймгийн хорцорсон Өсгөө Эрдэнэ аймгийн эчин золбоо аймгийн хорцорсон Очирбаттай аймгийн эчин Базарсад аймгийн хорцорсон Хангадтай аймгийн эчин Гамбаяр аймгийн хорцорсон Бэрекет аймгийн эчин Доржигдэр аймгийн хорцорсон Мижисүрэнтэй аймгийн эчин Очирхойг аймгийн хорцорсон Сүхбаттай аймгийн эчин Бямбадэрж аймгийн хорцорсон Ууганбаяртай аймгийн эчин Хайдөвдөрж аймгийн арслан Боёнттай аймгийн эчин ДАВАА аймгийн арслан Ашуудтай аймгийн эчин Төрбаяр аймгийн арслан Батсайхантай аймгийн эчин Батсүх аймгийн арслан Тайвантай аймгийн эчин Батмун аймгийн урс орсон Бэрекет бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин Доржигдэртэй онолтаарс 2 бөх барилдахаар орж эхэллээ. аймгийн арслан Ямаатай аймгийн эчин Амартөвшин аймгийн арслан Боёнт бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин ДАВАА доржтой онолтаарсан. За Бэрекет арслангийн барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Улаанбаатар дулааны сүлжээ төрийн өмчит компани SS Mongolia компани бөх аймгийн урс орсон Бэрекет аймгийн арслан Дангад бөхийн барилдааны 2-ын даваанд Дундуг аймгийн Эрдэнэ далайсан Мариат Суур төр компани бөх аймгийн эчин Гамбаяртай онолтаарсан барилдаж байна. Аймгийн эчин Гамбаяр бөхийн барилдааны 1-ын даваанд Ховд аймгийн арслан Хишигбатыг өвдөгшрөөд олсон. Орос орсон Дангад аймгийн эчин Гамбаяр 2-ын барилдаан барьсуулсан байдалтай барилдаа өргөжсөөр явна. Цаа талд нь аймгийн урс орсон Бэрекет аймгийн эчин Доржигдэртэй онолтаарсан барьсуулсан байгаа. аймгийн урс орсон Мижисүрэн бөхийн барилдааны 2-ын даваанд Салинг аймгийн цагаан нуурс Мариат Таван хан бөхийн дэвчээний бөх аймгийн эчин Очирхойгтай 2-ын даваанд төжүүлсэн барилдаж байгаа. аймгийн орсон Баттотхон аймгийн хурц орсон Баттамшин бөхийн барилдааны 2-ын даваанд сумын зам Бямбатхантай онолтаарсан барьсуулсан даана. Өвөрөн аймгийн төгөрөгсөн Мариат сумын зам Бямбатхан саршинын баяр зориулсан сумын золтой бөгчүүдийн барилдаанд төрүүлсэн заман өчигдөр бас сумын золтой бөгчүүдийн барилдаанд төрүүлсэн. Өвөрөн аймгийн Бямбатхан өвөрөн аймгийн Идэржэрж залуусыг улс бөхийн мэрэгжилтэнгүүд ус ирээдүйд сайн барилдах бөгчүүд юм аа гэж одоо харж байгаа. За Батсайхан орсон аймгийн эчин Батсүх 2-ын барилдаан Батсүхч одоо сайхан часархаж барилдаж байна. Мордод туулсан мошиглаад туудлаа. Самардсан аргаолос часархаж ирж мошиглаад туудлаа. За Батсайхан орсон нэг чих тэнцвэрлээд байгаа юм харагдахгүй л байна. Ховд аймгийн Баянсан Мариат аймгийн орсон Мөрвийн Батсайхны өвдөс аралтай барьтай арслан улсын баярын наадам нэг удаа дөрөвдөж 5-ын даваанд өвдөгшрөөд очилсан. Сайн баруун талд онгодоо төхөөлөө. ДАВАА дарж онгодоо төөсөн. за Боёнт хонгодоо чөөгөө нэлийн хол хөөгөө дутуудлаа да. Өвөрөн аймгийн Баян голсон Мариат аймгийн эчин ДАВАА дарж аймгийн орсон Боёнтыг онгодоо чөөгөөд дутуудсан. аймгийн урс орсон Ууганбаяр бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин Хайдөвдөржтэй онолтаарсан хөжүүлсэн барилдаж байгаа. Урс орсон Очирбатын барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Сайн урдуур өндөрчгүүлгээ дамжаад урд нь гарсан. Аймгийн эчин золбог тэр жигтэн татаа тохиолдуулчлаа. Төв аймгийн Баян Угтаал сайднаас Мариат Дүнжин гар бөхийн дэвчээ лидер Баян Төлдөн компани аймгийн урс орсон Гамбалдын Өсгөө аймгийн эчин золбоогоор 2 давлаа. За дамжаад ард нь гарсан өрөөлтөө суйлах давхар тахимдаад мөхийг үцээлээ. Өвөрөн аймгийн Баян голсон Мариат их Монголын өвчтөн бөхийн дэвчээний аймгийн эчин ДАВАА дарж аймгийн орсон Боёнтаар 2 давлаа.
За зүүн талдаа хөмрөд туудсан да. Тэгээд хөмөрсөн Ховд аймгийн дэрвсэн мэрэт чандман ангайган бааныг аймгийн ирсэн балдэр жамцын тайван аймгийн эчин Батманкор 2 довлаа. За бэртэ дэшин өргөлөө суусугдаад өргөө гаргаад ирсэн ахаад өргөж мушиглаа. За бүр хөнтрөө дамжаад ардн гарчлаа давган хорсорсон ууган баяр аймгийн эчин айд өвдөржин ахаад өргөлөө давлаа. Төв аймгийн бенжин дөрөс мөрөс үлдэвийн дэврэ спорторны бүх аймгийн ирсэн Эрдэнэ билгийн ууган баяр давж аймгийн эчин хайд өвдөрж өвдөг хөрөөдлөө. Аймгийн ирсэн дөмөн дэмбэрэл бүх юм барилдааны хоёрын даванд аймгийн эчин баяр баттан олтаарсан гарын талаад нэг өсгийдэж авирах гадад туудсан. Савхан аймгийн досон зангилсан мөрөд аймгийн эчин баяр баттай барилдаж байгаа. Хорсарсан мэжин сөрөн аймгийн эчин очир хуйг хоёрын барилдаан барьсан дээгүүл юмна. Аймгийн хорсарсан бат төвшин бүх юм барилдааны хоёрын даванд сумын зам бэм ботхонтой барилдаж байгаа. За аймгийн ирсэн ерөөлтөө хоёрын даванд өвсгөл аймгийн их улс мөрөд аймгийн эчин өлций сайхан хоёрын барилдаан барьсан дээгүүл юма. Аймгийн ирсэн хашивтаар аймгийн төвхөлөг дэвжээний бүх аймгийн эчин төр баяртай хоёрын даванд үжүүлсэн барилдаж байна. Тэр баярын хонгон суугаад туудлаа. Аймгийн ирсэн гэрхээ болон аймгийн эчин бэлгүүтэй. Аймгийн ирсэн довтох жаргал аймгийн эчин мөнхөрдөн. Аймгийн ирсэн сандаг дөрж аймгийн эчин Чимбат. Аймгийн ирсэн сэдэн дөрж мөнх хоёр аймгийн эчин төгөл дөртөө нолтаарсан байна. Гараарай. Аймгийн ирсэн бат сайхан бүх юм барилдаан хоёрын даванд төвсгөл аймгийн ирэх аймгийн эчин бат сөхтөө нолтаарсан хоёр бүх юм барилдаан элэг усны барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн эчин бацсгээд сайхан аралтай начинда. Аймгийн ирсэн ерөөлт аймгийн эчин өлций сайхан хоёрын барилдаан барьсан дээгүүл юва. За Казак тамны Наурызийн баяр сөрөөсөн үндэсний бүхэн барилдаан бол өнөө жил 10 дахь жилдээ амжилттай зохиогдож байгаа барилдаан. Хамгийн анхны жил бол Улс аймгийн алдар султай 128 бүх хүрэлж байсан. Улсын замбат толгойн сорон зам бол төрүүлж улсын өсгөдөр начин чин зэрэг үзүүлж байсан. За согдож мөшгө төндөр чардны гараа түрээд арчиж байна. Өмнө аймгийн болгонсон Мариат ажны дэвжээний бөхөө аймгийн эчин амар төвшин аймгийн ирсэн Ямаагаар 2 довлаа. За басалыг сайхан аралтай бөхтэй аймгийн эчин амар төвшин сайхан аралтай бэртээ бөх хэрн гол төлөв бас хөдөө орногтой ажил амьдраад байгаа бөхөө. Өмнө аймгийн ирэх аймгийн ирсэн Будын амгалан Баатар гэж одоо сайхан бас аралтай бөхвэ. Хорсарсан дангад Дундуу аймгийн Эрдэнэ далайсан Мариат суур төргөн бааны бүх аймгийн эчин Ширх хоёрын гам баяртай нолтаарсан гам баяр бар хөлдөнийг алдал суугаад туудлаа. Хөжидүүхийн барилдааны нэгийн даванд Ховд аймгийн арсан хишиг батыг өвдөг ширээд улсан. Хорсарсан бат төвшин сумын зам бэм ботхон хоёрын барилдаан элэг үсэнжигний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн ирсэн бат төвшингийн барилдаан бас нэлээд удаа ширч байна. Хоёр их элэг усны барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Болгон аймгийн хотог өндөрсөн мөрөд аймгийн ирсэн Батчалууны хашбатын даванд аймгийн эчин төр баяртай нолтаарсан хурцарсан очир бат сугатаж барьж бэрдэж мөшгөл амардлоо.
Дархан уул аймгийн онгорсон мөрөдөг аймгийн арсан Сүхбаатарын ерөө өлтөө аймгийн эчин өлцгийн сайхнаар давлаа. бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн хурц орсон очроо Товд аймгийн жандамсан мөрөдөг сумын зам базар садтай барилдаж байгаа. Аймгийн эчин базар садтай. Хурц орсон дангад аймгийн эчин Гамбаяр 2-ын барилдаа элэг үлсний барьсан дүрлээ. аймгийн хурц орсон баттавшин сумын зам бям батхан 2-ын барилдаа нэлээд удаа ширч байна. 2 бүх элэг үлсэн жигний барьцтай барилдаан үргэлжилсээр ба. гарын нургалсан марсан сурдуура хөнтөрч гүйлгээ төвдөглүүлж байна. Болгон аймгийн орхолсон мөрөд хилчин спортороо картэж гамбаны аймгийн орсон дүмэндэн барил аймгийн эчин баяр батаар 2 давлаа. Хурц орсон дангад аймгийн эчин Гамбаяр 2-ын барилдаа элэг үлсний барьцтай барилдаа үргэлжилсээр байна. баттавшин арслан сумын зам бям батхан 2-ын барилдаа бол нэлээд удаа ширч байна. аймгийн хурц орсон Бэрикэгийн барилдаа баруун талаараа зулгаа шуудагны барьсан дүрлээ. аймгийн эчин дорж өгдөртэй барилдаж байгаа баруун талаараа зулгасан шуудагны барьсан дүрсэн. нэг ингэж байгаа нэг часархаад барилдчих юм байгаа өстэй. Хурц орсон Бэрикэ. аймгийн арсан Сүхбаатар бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин улс болттой нолтой арсан элэг үлсний барьсан сонгон суугаад туудлаа. аймгийн эчин улс болт 1-ийн даваанд аймгийн зан анан төрвийг өвдөшрөөд улсан. бацаахан дахимдлаа. Дахимдаа дарагшин суулгачлаа. Ховд аймгийн баянс мөрөдөг аймгийн арсан Ямбарвын бацаахан 2 давлаа. Хөвсгөл аймгийн аридог аймгийн эчин бацсах өвдөшрөөдлөө. Хурц орсон дангад аймгийн эчин Гамбаяр 2-ын барилдаан элэг үлсний барьцтай лайм божигнсан барилдаан болж байна. Дундуг аймгийн эрдэнэ далайсан Мариат суур төргөн бааны бүх аймгийн эчин Ширх баярын Гамбаяр цэнкэр зудаг цэнкэр шуудагтай дэлгэцний 100 гартал байрлалтай барилдаж байгаа. Овс аймгийн дэсэн Мариат бүхийн овснуур галын бөхөө аймгийн арсан ням мэрдэн давлаа. Сугдаад хөнтрөө дургшаа хөнтрөө мушгсан давхар тахимдаж яваад тогтох жаргал арслан аймгийн эчин тод сайхны мөнхөрд нь 2-ын барилдаан. аймгийн арсан ням мэрдэн бүхийн барилдаан 2-ын даваан Сүхбаатар аймгийн эрдэнэ цагаан сумын бүх аймгийн эчин буян сөрөн сая өвдөшрөөд дууллаа. Хурц орсон мэжсэрэн давхар шуудагны барьсан дүрчээ. Сэлэнг аймгийн бүх аймгийн эчин очир уягтай барилдаж байгаа. Эндээ санаг мөрөг удаа арчиж магадгүй барьсан дүрсэн. Давхар шуудагны барьцтай байгаа. аймгийн арсан Сүхбаатар аймгийн эчин улс болд 2-ын барилдаан барьцуулаад салцаар л явна. Улс аймгийн дэсэм эриатог аймгийн арсан ням мэрдэн. баян хонгор аймгийн арсан Батамгалсан нар тусуур 2 давсан тогтоорч явна. Мэжсэрэн арсан шуудагны арсан мөрөг өтөөсөн гарын даанарын ширээр оройчлаа.
Харанга аймгийн орсон мөнгөрдөн бөхийн барилдааны 2-ын даванд аймгийн эчин төгсдөлгөөнтэй онолтоос 2-ийн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлөсөөр явна. За зөв хөлийн шүүр давхар хамаад Дорногов аймгийн айр гэсэн хариат утгатын хүчтэн дэвжээний бүх аймгийн гэрсэн Дорногов аймгийн айр гэсэн мэрэд худалдын хүчтэн бөхийн дэвжээ дан шиг тараас компани бүх аймгийн орсон бямбад орж аймгийн эчин доёд орж ордавлаа. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн хариат гэлчин спортын орооны бүх аймгийн гэрсэн бат төвшин сумын зам бямбад төгнөр хоёр давлаа. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн мэрэд хэлийн цэргийн гэлчин спортоор хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийн орсон бат төвшин аймгийн сумын зам бямбад төгнөр хоёр давлаа. аймгийн орсон бямбад орж аймгийн эчин доёд орж давж байгаа барилдааныг харууллаа. аймгийн эчин гам баяр шууд гэсэн барьснаас танга дарсан мөнгө тойруулж хаддах гэж туудлаа. аймгийн эчин гам баяр баруун талд хавирлаад туудлаа. За холоос тэгээд морсон тойруулж хаддсан. За ийм олон жилд туршлагатай барилдаа туршлагатай арслангаас холоос мордон дөрн бүр хөнкөнд тойруулж хаттай болгоод авлаа. Баялт аймгийн зээлсэн мэрэд хандаа шир дэвчээний бүх аймгийн хурц орсон дамбын дангад аймгийн эчин гам баяраар хоёр давлаа. аймгийн орсон гашивт аймгийн эчин төр баяр хоёрын барилдаа одоо шууд өгний барьсан дөрж барилдахаар баруун талаар анзуулглоо. Хурц орсон брэкэд давхар шууд өгний барьцтай байгаа. Жохон хүлээж барилдаад говлолтой. аймгийн эчин төр баяр жоохон чацрахаж барилдах гэнэ чацрахад барилдах юм бол ч одоо сайхан чацтай бүх харагдаж байна. Хутгалаа. Сайхан хутгаа малтарлаа даа сая. Баялт аймгийн зээлсэн хариат хандаш дэвжээний бүх аймгийн хурцсан тангад аймгийн орсон Өсөхбаатар аймгийн эчин улс болд 2-ын барилдаан барьсадарлаа. 2018 онд Завхан аймгийн баярын наадам төрүүлсэн аймгийн орсон Өсөхбаатар Завхан аймгийн нөмөр өсөмийн бүх аймгийн эчин улс болдтой барилдаж байгаа. Хурц орсон ижил сүрэн аймгийн эчин очир хуйг 2-ын барилдаан барьсадарлаа. аймгийн орсон сандаг дөрж бүх барилдааны 2-ын даван Даранга аймгийн чулуудсан мариат бөхөлөх дэвжээний бүх аймгийн эчин Чимбаттай 2-ын даван төжүүлсэн барилдаж байна. Аранга аймгийн орсон мөнгөрдөн аймгийн эчин төгсдөлгөн 2-ын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлөсөөр явна. Хурц орсон очирват базарсад 2-ын барилдаан одоо шууд өгний барьсан дөрж барилдахаар болжээ. За Дорногов аймгийн 2 бүх хоорондоо онолтаарчтай аймгийн орсон Бөрөвжүй мөнхөд аймгийн эчин ям сайхантай онолтаарсан 2 бүх эдийн усны барилдаа барилдаа өргөжлөсөөр явна. Баруун талд хавирлаа. Баян өлгийн аймгийн дэлийн үнс мөрөө зэвсэг төчний 13 дугаар анги өлгийн хүчтэн бүхийн дэвжээний аймгийн орсон Нурлааны Мустаф давлаа. Бархан аймгийн Редок аймгийн хурц орсон Очирбат сумын зам Базарсадаар давлаа. Долооны 2 дугаар цэглэл станц өлгийн хүчтэн дэвжээний аймгийн орсон Мустафа давлаа. Баян өлгийн аймгийн Зэнгэлсэн мөрөө өлгийн хүчтэн бүхийн дэвжээ Улаанбаатар дулааны сүлжээ төрийн өмчт компани SS Монголия компани бүх аймгийн хурц орсон Улагпаны Брэк аймгийн эчин дорж өгдрээр давлаа. Нэгэн үеийн бодвол энэ өлгийн нутгаас бол улсын зардны тааварт 3-4-5-аар ордог болсон энэ цаг үед анх казак хүмүүсний Наурызийн баяр зориулсан хурц орсон Очирбат аймгийн эчин Базарсадаар давсан хурц орсон Брэк сая аймгийн эчин дорж өгдрээр давсан Ховд аймгийн Манхансан Редок аймгийн орсон Шараагийн Мөнхөд давлаа. Дорногов аймгийн орсон Мөнхөд аймгийн эчин ям сайхан 2-ын барилдаа эдийн усны барилдаа барилдаа өргөжлөсөөр явна. Хашват орсон аймгийн эчин төр баяр 2-ын барилдаан зүүн талаар онцолгож шууд өгсөн барьснаас барилдаа өргөжлөхөр боллоо.
анх хооцгон байгуулж ирсэн санагдана. За түүнээс шууд аймаг орон нутаг Баян аймгийн нутгийн зөвлөлийн хамт олон анхааралтай авч улам мөргөж өгөх жил ирэх тусам одоо чанартай шансаатай барилдаан болдог болсон. Өнөө жил Наурызийн аймгийн цагаан болсон мөрөд аймгийн араас ариун өмөрөн бөхийн барилдааны 2-ын даванд аймгийн эчин ангисар уултай онолтой арсан толгоохон ирсэн барьсуулаасалдаа дэвана. Өвөрөн аймгийн нарийнтэйсэн мөрөд их Монголын өчтө бөхийн дэвжээний аймгийн эчин МБЭ-өөс аймгийн хурц арсан Сөхөтаар 2 давлаа. Өвөрөн аймгийн арсан 5 дөрж арсангийн төрсөн ах аймгийн эчин МБЭ-өөс саршны мэрсэрсэн аймаг зэргийн зултай бөгчүүдийн барилдаанд сурамтай сайхан барилдсан. За өнөөдрийн барилдаанд бас л одоо дээгүүр урилчих хэмжээнд барилдаж байгаа хурц арсан Сөхөтийг 2-ын даванд өвдөшрөө дууллаа. За эрхий болон арсан 100 гаруй давуулаа барилдсан барьцаарлаа. Дорнод аймгийн Баян улсын бөх аймгийн эчин бэлгүүдтэй 2-ын даванд үжсэн барилдаж байгаа одоо баруун талаар зулгаж барилдахаар боллоо. Баян аймгийн алтайсан мөрөд тестер компани төрийн өмчт компани Баян аймгийн хөгжлийн төлөө сангийн бөх аймгийн арсан машин эрхий болооны барилдаан аймгийн арсан Заринбатын сандагдарж аймгийн эчин Чимбат 2-ын барилдаан Синжигний верснаас согондон сэжэд барьсан алсан аймгийн эчин Чимбат Саараар нь хашиж мордоод макин гүйцээлээ. Көбсгөл аймгийн галдсан мөрөд аймгийн эчин бороо дорж Дорног аймгийн ариад аймгийн арсан Батцаргаар 2 давлаа. Шүүгэн шийдвэргүйсгэрийн газрын 425 дугаар ангийн бөх аймгийн арсан Батцаргаар 2 давсан аймгийн эчин бороо дорж. Дорнод аймгийн арсан Монкот аймгийн эчин ям сайхан 2-ын барилдаан барьцаарлаа. Арахан аймгийн арсан Монкорт Номног аймгийн Баян далайсан бөх аймгийн эчин төгсдөлгөнтэй 2-ын даванд үжсэн барилдаж байна. Эрхий болон арсан баруун талаар золгосон доо. Аймгийн арсан сайхан жаргалтай аймгийн харьцаг төвшин тулга. Аймгийн арсан эрдэн сайхантай аймгийн харьцаг сэнгд орж. Аймгийн арсан ууган даваатай аймгийн харьцаг идэр дөрж. Аймгийн арсан хаш эрдэнтэй аймгийн харьцаг наран баяр. Аймгийн харьцаг их хамтай аймгийн харьцаг бөх баяр. Сэлэн аймгийн цагаан орсон бөх аймгийн эчин очир хоёрыг хурц арслан мижил сэрэнгээ саялцварс сонгож өрөлдөж байгаа. Айбек аймгийн арсан хөрөлсөхтэй аймгийн харьцаг Гамбаяр аймгийн арсан Аззаяатай аймгийн Арахан аймгийн эрэдөх аймгийн эчин Төрбаяр Овс аймгийн Давссан Ариат Ховцсан эрэдэх аймгийн эчин Ангисар уулнаар тусвар 2 давлаа. Аймгийн эчин Ангисар уул аймгийн арсан Ари өмөрөнгөөр давлаа. Аймгийн эчин Төрбаяр Булга аймгийн арсан Хашбатаар 2 давлаа. Аймгийн арсан Отгон Төгстэй аймгийн Аман Куйрсан гэмэрэлдэ баруун талдан суугатаа бариад авсан хавирчих үйтэй өөрийнхөө үндсэн суугатаж хавирдаг барьсан дамал хөрсөн байна Аман Куйрсан. Дорнод аймгийн 2 бөхийн барилдаан барьсан дээгүү жимон Монкот арсан аймгийн эчин ям сайхан 2. Аман Куйрсан баруун талдан суугатаа бариад авсан хавираад мэ хэрж магадгүй те. Овс аймгийн хавцсан эриэт аймгийн эчин Ангисар уул. За Завхан аймгийн ургамалсан эриэт аймгийн арсан өсхөө атранаар тусвар 2 давлаа. За сайн нэрдүүлсэн бөхчүүд гараарай. Аймгийн арсан Монкойрын барилдаа элиг улсын университет барилдаа өргөжсөөр юм. Аймгийн арсан жаргалбат аймгийн эчин Амарсана 2-ын барилдаан элиг улсын барьсан төрлөө. Савхан аймгийн эрэдөх аймгийн эчин Амарсана Сэнгэр шуудагтай барилдаж байгаа хөвсгөлийн станц төрийн өмчт компани бөх аймгийн арсан Нарамандхын жаргалбат Аранга аймгийн арсан Монкорт аймгийн эчин төгсдөлгөн 2-ын барилдаан баруун талаар золгожээ. Аймгийн арсан эрхээ болон аймгийн эчин бэлгүүтэй 2-ын барилдаан барьцаарлаа. Аранга аймгийн арсан Монкорт төгсдөлгөн 2-ын барилдаан чимэн барьцаарлаа.
За нараар нь мордоод мөхийн гүцэлээ. Овс аймгийн дэс Мария сүлдэмэн дэвэр спортын ороо бүхийн овс нургал имбөх аймгийн арсан сэдэн дөржи мөнхөө ирдавлаа. За усан дэс Мария аймгийн арсан мөнхөө ирдавсан байна. аймгийн арсан жаргалбат аймгийн эчин амарсана хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөж сэрэмэн. За нэгэн дээр өргөж гаргаж ирэл. Яг тавьсан тал дээр Хөвсгөл аймгийн бүрэн догтсон мөрөдөг аймгийн эчин аймгийн арсан баасан жив аймгийн эчин отхон батаар хоёр давлаа хаилцах барьсанаас өргөж гаргаж ирээд давлаа. За жаргалбат арсан сэнжигний барьсан дурсан байна. Эндээ сарны хонгон сууж магадгүй те. Айрки улаан арсан аймгийн эчин билгүүтэйгээс хаилцах барьсан сонгож барилдаж байгаа. Барилдаан бол хараахан эхэлж амжаагүй байна. За улам дахиулаад байна. Өмнө аймгийн болгонсон барилдааны спортын орооны бүх аймгийн хурцарсан бэгзийн мэж сүрэн давж аймгийн эчин очир уйг өвдөг широотлоо. Өмнө аймгийн баян далайсан бүх аймгийн эчин дөгстөлгөн архан аймгийн арсан мөнхөрднэр хоёр давлаа. Ерки улаан арсангийн барилдаа гэсэн зүүн талдаа хутгаад тууцсан билгүүтэй сайхан догтч байна. Алсын зүүнийхээ барьцыг алдлаа та. Дэртаарсан аймгийн эчин билгүүтэй бол тун сайн барилдаж байна. Ерки улаан билгүүтэй хоёр аргуус хүч явсан барилдааныг үзүүлж байна. Өмнө аймгийн баян далайсан Мариат говь өчтөнд дэвжэний аймгийн эчин төв. Сан араар нь хашиж мордоод мөхийн гүцэлээ. Говьсон аймгийн рэд гэгшүүзэн өгжин сангийн бүх аймгийн арсан энгтри мөнхөө атар аймгийн арцаг мандахаар хоёр давлаа. Улс аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаан тун сайхан барилдаж байгаа бөгтөө. Говьсон аймгийн арсан мөнхөө атар. За амаргын дэврийн дэс сургуулийн оюутан Монгол улсын говья тасгалжуулагч улсын эчин IT хөгийн шав. Харан аймгийн дэрэцэн мөрөдөг аймгийн арсан гамбат аймгийн арцаг сэнд дөрж хоёрын барилдаан Элэг улсны барилдаа барилдаа өргөж сэрэмэн. аймгийн арсан жаргалбатын барилдаан барьсадарлаа. Саана өрөн аймгийн арсан ядамсран аймгийн эчин ган яг сая зүүн талдаа сууж авирсан хавирх мэхээр давсан барилдааныг удаачруулан харууллаа. аймгийн арсан цэсрэн бүхэн барилдаан хоёрын даванд аймгийн эчин бэлэг жаргалтай оноолтой арсан хоёр бүхэн барилдаан барьсадарлаа. аймгийн арсан гамбат аймгийн арцаг цэнд дөрж хоёрын барилдаан өргөж сэрэмэн. За бэлгүүтэйгийн талаар одоо аялцах барьсан сонгож барилдах харуулсан. Ерки улаан арсангийн зүүн талд нь аялц барьсан сонгож барилдах гэж байгаа бололтой. Ерки улаан арсан бол өөрөө зүүн талтай. Зүүн талдаа хавирын хутган асалта механикний төлбөртэй бөгтөө давуулаад гуйдчихна. Сонгож байна. За энэ дээр бол одоо цэцүүл хариуцлагатай барьцыг сайхан бариулах хэрэгтэй. Барьцыг бариулаад барилдаан эхэллээ гэдэг тохиогод одоо олдох үүрэгтэй. аймгийн арсан цэсрэн аймгийн эчин бэлэг жаргал хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дурчээ. аймгийн арсан хаширдан бүхэн барилдаан хоёрын даванд анхаа ирис компани бүх аймгийн харцаг хангай наран баяртай оноолтой арсан барилдаж байгаа. За аймгийн арсан эрдэнэ сайхан бүхэн барилдаан хоёрын даванд
аймгийн арцаг сэнгд орж тоонол таарчээ. Аранга аймгийн ариа төхөлөг твчэний аймгийн арцаг сэнгд орж тоонол таарсан. Төв аймгийн эрдэнэ сонсон ариа дүнжин гарав твчэний аймгийн арцаг их хамтай аймгийн арцаг бүх хоёр юм барилдаан сэнжигний барьсан дөрсөн. За аймгийн арцаг төвшин тулга аймгийн арсан сайхан жиргалтай онол таарсан сэнжигний барьсан дөрсөн барьсадарлаа. За нааталд нь Ганбаатар арслан аймгийн харцаг дэлгэр сайхантай онол таарсан хоёр бүхэн барилдаан сэнжигний барьсан дүрэ төр тавьж байгаа бололтой. Казак төвний Наурызийн баяр саруулсан аймаг зэргийн золтой 256 бүхэн барилдааны 2-ын даваа үргэлжилсээр байна. За бэлгүүтэй сая бол одоо яарч тавьтээ дөөрөө анцсан зөвний хамарцыг алдаад одоо эрхээ улаан арслан айлцгуур сонгож өрөлдөхөр боллоо. аймгийн арсан отхондогос энэ даванд аймгийн арцаг анх хоёртой онол таарсан барьсуулаа салдаад байна. За бүхэн аймгийн цэцэн улсын мөрөдөг аймгийн арцаг анх хоёрыг бол сайхан аралтай бөхөө. аймгийн арсан цогтгөрөл бүхэн барилдааны 2-ын даванд Өврөн аймгийн 30 улсын мөрөдөг аймгийн арцаг Сэндэ юушин бачиргалтай онол таарсан дэлгэсний баруун гарталд байрлалтай хөж үзэн барилдсаар явна. аймгийн арсан хөрөсөх бүхэн барилдааны 2-ын даванд аймгийн арцаг гам баяртай онол таарчээ. Ганбаатар арсан Баянгар аймгийн бүх аймгийн арцаг дэлгэр сайхантай 2-ын даванд хөж үзэн барилдаж байгаа. Цэсэрмэн гоё хараатай хөйлдлөөд сүүн хөлөөрөө хөйлдөд аргашан суулгачихлаа. Овс аймгийн дэс Мариа дөх аймгийн арсан Лангажмын цэсэрэн аймгийн эчин бэлэг жиргалаар 2 давлаа. аймгийн арсан өсөх хоёртай аймгийн арцаг инх бэлэг. аймгийн арсан Баярбаатартай аймгийн арцаг Будагийн бат сайхан. аймгийн арсан Алтан шагаатай аймгийн арцаг инх баяр. аймгийн арсан Ганцоочтой аймгийн арцаг Төмөрбаатар. аймгийн арсан Цогтоогийн мөнх хоёртай аймгийн арцаг Эрхэм баяр. аймгийн арсан Эрвол. За жаргал утарсан сэнжигний барьсан дөрсөн байна. Ингэж гадан хонгон суучих үйтэй. аймгийн арцаг Чин тулг. Баруун гар сэнжигний барьсан дөрсөн байна. аймгийн зан Оргилбаатар нотарсан гараарай. За аймгийн арсан Эрхээ улаан аймгийн чин бэлгүүтэй. аймгийн арсан Эрхээ улаан аймгийн чин бэлгүүтэй 2-ын барилдаан хол осног утгах гээд дуудсан. За авсад их хүч явсан барилдаан болж байна. аймгийн арсан Эрхээ улаан Дорнод аймгийн Баян улсын бүх аймгийн чин бэлгүүтэй 2-ын барилдаан. Бэлгүүтэй өдөр нь том сайж ирсэн аймгийн чин олон жил аймгийн начин золтой барилдад цолоон Овс аймгийн баруун транс мөрөдөг аймгийн зан төмөн даванд аймгийн арцаг идэр дөржтэй онол таарсан барьсуулаа салдаад байна. Ховод аймгийн буянц мөрөдөг аймгийн харцаг сосор урам давлаа. аймгийн арцаг сосор урам Өврөн аймгийн арсан Наранбаатарыг давхар хамчих шиг байна. За аймгийн чин ям сайхан Дорнод аймгийн арсан Мөнхбатыг шууд өгний барьсан татаж гарч ирээд авчээ. Бэлэн амжмас чацаар илүү өргөж барилдсан барилдаа харагдлаа сая. Ям сайхан Савхан аймгийн тосон зэнгэлсэн мөрөдөг аймгийн чин мөнгө цэнгэлийн амар санаа Хөвсгөл аймгийн арсан жаргал батаар сая 2 давлаа. аймгийн арсан Самяавттай аймгийн арцаг Чин тулг. аймгийн арсан Баян мөнхтэй аймгийн зан Оргилбаатар. аймгийн арсан Тавгдөржтэй аймгийн зан Алтан сүх. аймгийн арсан Эрхэм жиргалтай аймгийн зан Төмөн. аймгийн арсан Эрдэнэ тулгатай аймгийн зан Уртнасан. Хөмөрлөө. аймгийн зан Анх хоёртай Хөмөрөн дээр сайхан тогтож үлдэж байна. аймгийн зан Бадрах, аймгийн зан Инкэмгэлэнтэй, аймгийн зан Чөлтөн Мөнцөг, аймгийн зан Амбасэлмаатай Зэргийн зан Батчиргал, аймгийн зан Мөнхрээдүйтэй аймгийн зан Болдгэрэл, аймгийн зан Инх мөнхтэй аймгийн зан Туяа заяан алтаарсан байна гараарай. За аймгийн арсан Эрхээ улаан аймгийн чин бэлгүүтэй 2-ын барилдааныг харуулж байна. Гар ургалсан барьсан Эрхээ улаан арсан мод хөмөрсөн. Ариун буян арсан дамжаад ардн гарсан давлаа. Дундуг аймгийн ата цагсан мөрөдөг аймгийн арсан ариун буян аймгийн арцаг мегморжвар 2 давлаа. За дундуг аймгийн ата цагсан эриад хор харцаг хэн дэвжээ. Арбор компани бүх аймгийн арсан ариун буян аймгийн арцаг мегморжвар 2 давлаа.
За сайхан дагуу аймгийн арсан уугандаваа бөхийн барилдааны 2 даванд аймгийн харилцааг идэр дөржтэй онолтой харсан барьцуулаасалдаа жавна. Групп юм бөх аймгийн харилцааг сэндэл орж Архангай аймгийн арсан Гамбатар 2 давж байна. Дорнод аймгийн баян уулсан Харият бөх аймгийн эчин бэлгүүтэй аймгийн арсан Эркэ булаанаар 2 даваад өгөрлөө. Дорнод аймгийн баян уулсан Харият Жинко группийн бөх аймгийн эчин бэлгүүтэй аймгийн арсан Эркэ булаанаар 2 давлаа. Авран аймгийн бүрдсэн Хариат их Монголын өчтөн бөхийн дэвжээний аймгийн харилцааг сэндэл орж Архан аймгийн арсан Гамбатар сая 2 давсан. Сайхан жиргэл давсан төгтөрч явна. аймгийн арсан уугандаваа даванд аймгийн харилцааг идэр дөржтэй онолтой харсан барьцуулаасалдаа жавна. аймгийн арсан Атсия бөхийн барилдааны 2 даванд болон аймгийн хишиг өндөрсөн Мэридөх аймгийн харилцааг төвшин төгстэй онолтой харсан 2 бүхийн барилдаа үргэлжилсээр явна. аймгийн арсан их хамтайгийн барилдаан баруун талаараа зулгаа барьцаад авлаа. Өврөн аймгийн бүрдсэн Мэридөх аймгийн харилцааг сэндэл орж Архан Гамбатыг өрдөгшрөө дуулсан барилдааныг харууллаа. За Гамбатарсан баян аймгийн бүх аймгийн харилцааг дэлгэр сайхан 2 барилдаан сэнжигний барьсан дөрсөн. Ягаан задаг сэнгэр шуудагтай барьдаж байгаа аймгийн харилцааг дэлгэр сайхан. аймгийн арсан Сумьябат бүхийн барилдааны 2 даванд аймгийн харилцааг чин тулгтай онолтой харсан барьцуулаасалдаа жавна. аймгийн харилцааг Наранбаяр аймгийн арсан Хаширдны 2 барилдаан баруун талаараа золгосон байдалтай барьцаад орсон. За талд нь аймгийн арсан их хамтайгийн барилдаа үргэлжилсээр явна. аймгийн арсан их хамтай аймгийн харилцааг бүх үертэй 2 даванд үзүүлсэн барилдаж байгаа. Сааман гоё дахмаар нь хамлаа да сайхан хамлаа. Тулга аймгийн орхонсон Мариат хилчин спортын орооны бүх аймгийн орсон Сумьябат аймгийн харилцааг чин тулгаар 2 давлаа. 2 дахмаар нь хамж таараад авч байна. Болго ханд дэвж Джонсон констракшны бүх аймгийн орсон Сумьябат Сахмын аймгийн харилцааг Болго аймгийн орхонсон Мариат Джонсон констракшн компани Болго ханд дэвжний бүх аймгийн орсон Сумьябат таваад өгтөрлөө. Овс аймгийн харгалсан Мэридөхийн овс нургалын бүх аймгийн арсан цогтоогийн мөн баяр Дорнод аймгийн болгон сумын бүх аймгийн харилцааг эрхэм баяраар 2 давлаа. Сааци ашуудаг нэрсэн мордож түрээд давж байна. Хэнтэй аймгийн дэлгэр хансан Мэрид хилчин спортоор мөрөн транс компани бүх аймгийн арсан ДАВАА сарнгийн Атсия давлаа. Болго аймгийн хишиг өндөр сумын бүх аймгийн харилцааг төвшин төгсөвдөг широодлоо. аймгийн арсан их хамтай аймгийн харилцааг бүх үерээ саялцах барьсан сонгож өрөлтгөр болсон. За Сумьябатын аймгийн харилцааг чин толгойн давхар хамж дайрсан барилдааныг харууллаа. аймгийн арсан ганцоож бүхэн барилдааны 2 даванд аймгийн харилцааг Төмөр Баатартай онолтой харсан 2 бүхэн барилдаан тодорхой барьсан төрөөгөө жавна. Баян өлгийн аймгийн Болгонс Мэридөх аймгийн харилцааг Төмөр Баатар Цэнгэр зодог улаан шуудагтай барилдаж байна. Сүүн сугандан сэжээд туудсан аймгийн арсан их хамтай баруун сугандан сэжээд хөөлөө давлаа. Төв аймгийн эрдэн зансан Мэрид өнжин гарав дэвчээний аймгийн арсан их хамтай аймгийн харилцааг бүх үерээр 2 давлаа. Төвсгөл аймгийн харилцааг бүх үерээр 2 давлаа.
Сэлэнг аймгийн баян голсон мөрөдөх аймгийн орсон уугандав аймгийн ярцаг идэр дөржиг 2-ын даван дөвдөгшөрөд олсон барилдааныг орууллаа. За болго аймгийн сайхансан мөрөдөх аймгийн орсон Гамбарвын Ганбаатар давж аймгийн ярцаг дэлгэр сайхан дөвдөгшөрөдлөө. Овс аймгийн дэс мөрөдөхийн овс нургалын бөх аймгийн орсон ДАВААны хөрөлсөх аймгийн ярцаг гам баяраар тус 2 давлаа. аймгийн орсон лав өгдөрж бүх юм барилдааны 2-ын даванд аймгийн зан алтан сүгтэй онолтой арсан барьцуулалтсаар явна. Өврөн аймгийн нэрийн тэрсэн мөрөд Макс группийн бүх аймгийн орсон лав өгдөрж төв аймгийн баян мөрөд аймгийн зан алтан сүгтэй өжүзэн барилдаж байгаа. За аймгийн орслон эрхэм жиргалын барилдаанд тал байгуулалт чивэн. За согцсон мөрсөн баруун талдан хутгаж сүулдэ барилдааны төсгөд хөмрөө болгоод авлаа. Овс аймгийн баруун талынсан мөрөдөх аймгийн орсон Очирбатын төмөн аймгийн орсон эрхэм жиргалаар 2 давлаа. За хаширд нарсан аяцгүйс сонгосон холоос үтгээд мордсон. Холоос сонон зүтгэж мордсон сая хаширд нь. аймгийн орсон хаширдэн Сэлэнг аймгийн мандалсан мөрөд анхаа ирис компани бүх аймгийн ярцаг наран баяртай барилдсан. аймгийн орсон хаширдэн аймгийн ярцаг наран баяр 2-ын барилдааныг удаашруулсан байдлаас харуулж байна. За дэлгэцнээс харахад бол яа харахгүй бол хаширд нарсан төрүүлээд тохиолдсон болтой харагдаж байна. За SBS телевизийн одоо шууд холболт бол энэ Монгол өхөө өргөний дэлгэцэн дугаар зүгээр TV9 телевизийн орсон камерын дүрснээс бол аймгийн харцаг наран баяр цэвэр давсан харагдаж байна л гэж байна. Тэгээд барилдааны дараа удаашруулаад өөрөө бичлэгээ олж үзсэн үстэй хаширд нарслаа. Өчигдөрийн барилдааны 2-ын давааны өргөжлөлт Говьлт аймгийн бигэрсэн мөрөд хандаа ширдэ бичэнийг аймгийн орсон жаргал сайхны алтан шигаа 2 давлаа. Савхан аймгийн цэцэн улсын мөрөдөх аймгийн ярцаг даваасан бөгийн анх 2 давлаа. Анх 2 аймгийн орсон отхон дөгсөөр давлаа. Цэцэн улсын мөрөдөх аймгийн ярцаг амболдын анх 2 аймгийн орсон Сан хутгсан давлаа. Шуудыг нэрсэн тойруулж хадтаад буцааж баруун талдаа хутгад үрээ давлаа. Сүхбаатар аймгийн онголсон Мариат аймгийн орсон Ямдаржийн өсөх 2 аймгийн ярцаг инквилгээр 2 давлаа. Говьлт аймгийн бигэрсэн мөрөдөх аймгийн орсон алтан шигагийн барилдаан зүүн талдаа босгоод авсан. Орногоо аймгийн аймгийн ярцгийн гүйрээд авсан. Заан болго аймгийн сайхансан мөрөд удаа барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн зан амбасламаа Сэргийн зан Бачиргалаар 2 давлаа.
аймгийн арсан баярын барилдаан зүүн талаараа өргөнжлөгөө барилцаад авсан. Харанга аймгийн зэнгэрсэн мөрөд бөхүүлэх дэвжээ чиглэл компани бөх аймгийн арцаг бутагийн бат сайхан таналт бат сайхан гараачих гээд туулсан баярын бяртаа дээр гараачуулахгүй шиг байна. Гараачих гээд туулсан аймгийн арцаг бат сайхан. Санаараа шадмарцсан давлаа. Болгон аймгийн тэшигсэн мөрөд аймгийн зам өнкөрөөд овж аймгийн зам болдгэрэл өвдөг широодлоо. чиглэл компани бөх аймгийн арцаг аймгийн арцаг бат сайхантай хоёрын даван таарсан барилдаж байна. аймгийн зам бадрах аймгийн зан анх хоёрын барилдаан элэг үсэнжигний барьсан дөрчээ. Хэнтэй аймгийн бэндэрсэн мөрөд аймгийн арсан ганцоож баян өлг аймгийн болгон сумын бөх аймгийн арцаг баян жирглийн дөмөр баатартай нол таарсан хоёр хэлэг үсний барьсан дөрсөн. Мөнхрээдүй хоёр даваа дөгдөөрөө үзлээ. аймгийн зам бадрах аймгийн зан анх хоёрын барилдаан барьсур тавилцаад байгаа. аймгийн арсан баярбаатар чиглэл компани аймгийн арцаг бат сайхан хоёрын барилдаан зүүн талаараа өргөнжлөгөө барилцаад авсан. Энэ даваанд аймгийн арсан эри болоод дундуг аймгийн эри аймгийн арцаг Болдбаатарын дор цэрэнтэй онол таарсан хоёр бүхэн барилдаан элэг үсний барьсан дөрсөн. За дор цэрэн гарынхын бугуулган дээрээ сатгаж байгаа дамжид нэг тахимдах гай зүүн талд нь суугаад дутууж байна. Зүүн талд хутгалаа анх хоёр хутгаад өсөн бадрагч чацтай толд сайхан тогтоод байна. За хутгаан дээр нь охирч тойрч иргээд давлаа. Хэнтэй аймгийн бачрээдсэн мөрөд хилчин спорт орооны бүх аймгийн зан ганцогтын бадрах аймгийн зан анх хоёр давлаа. аймгийн арсан эрдэн сайхан аймгийн арцаг сэнгд орчтой хоёрын даваа дужсан барилдаж байгаа. Өвөрхөн аймгийн арсан Наранбаатар лавгд орж аймгийн арсан лавгд орж аймгийн зан алтансаг хоёрын барилдаан барьцаадраа дэргээ дэлэг үсний барьсан дөрлөө. аймгийн арсан гүр зулын ганцойж баян өлг аймгийн арцаг Төмөрбаатараар хоёр давлаа. Хэнтэй аймгийн бэндэрсэн мөрөд хангэнтэй авраг дэвчээ хилчин спорт орооны бүх аймгийн арсан гүр зулын ганцоож аймгийн арцаг Төмөрбаатараар хоёр давлаа. аймгийн арсан эрдэн сайхан аймгийн арцаг сэнгд орж хоёрын барилдаан санжигний барилцтай барилдаан өргөжлөсээр явна. За аймгийн арсан эрдэн сайхны хувьд сая битэрхэн Монголын үндэсний холбооны тэргүүлэгчдийн хурлын шийдвэрээр аймгийн арсан золон дурсан. Маран талдаа мошиглаадар хөлөөсөн өвдөглүүлжтэй Болгон аймгийн хутаг өндөрс Мариат Импрел группийн бөх олон улсын хэмжээний мастер аймгийн арсан цогтгэрэл давлаа. аймгийн арсан цогтгэрэл аймгийн арцаг Батчиргалаар хоёр давлаа. аймгийн арсан эри болоод аймгийн арцаг Дорцрон хоёрын барилдаан барьцаадарлаа. За аймгийн арсан эрдэн толгой Ховд аймгийн үеийн сумын бөх аймгийн зан Уртнасан хоёрын барилдаан шуудагны барьсан дөрсөндөө эрдэн сайхан арсан аймгийн арцаг сэнгд орж хоёрын барилдаан барьцаадарлаа. За сэнгд орж хэвлэл насаар нэлээд баг аймгийн арцаг султай бөх хутгасан хутгаан дээр давхар тахимдсан Төв аймгийн эрдэн зансан мөрөд өнжин гарав дэвжээнүх аймгийн зан чүлтэн пунцаг давлаа. Төв аймгийн баянсан мөрөд өнжин гарав дэвжээнүх аймгийн зан алтансаг аймгийн арслан лавгд орчоор хоёр давлаа. Өнжин гарав дэвжээнүх аймгийн зан чүлтэн пунцаг аймгийн зан эн камгалангаар хоёр давлаа. За бас олон жил жигдгээ сайн барилдаж байгаа өгчүүдийн нэг бол аймгийн зан чүлтэн пунцаг аймгийн залуу зан эн камгаланг даваад төгөлөрч байна. Төв аймгийн баянсан хэрэг дүнжин гарав дэвжээнүх аймгийн зан алтан сүх аймгийн арслан лавгд орж хоёр даваа төгөлөрлөө. аймгийн арсан эрдэн толгой аймгийн зан Уртнасан хоёрын барилдаан барьцаадарлаа.
аймгийн өрсөлдөөлөт баруун талаар онцлог шууд өгний барьсан дүрсэндээ аймгийн зан туяац аймгийн зан инкмэн хоёрын барилдаан барьсуур давилдсан ягаан зодог цэнгэр шуудагтай шар Монгол уталтай барилдаж байгаа говьлтай аймгийн Мариат аймгийн зан ванчгийн туяаця аймгийн өрсөн 90 болоод өвдөл жоохон бярч хасархаж барилдаж магадгүй болсон ба давхар шууд өгний барьсан дүрсэн толгой зүүн талаар нь зөрүүлэхсээр байгаа зөрүүлэх шиг байна. аймгийн зан инкмэн аймгийн зан туяазаягаар хоёр давлаа. За талбай дөрөлдөж байгаа өчигдөр барилдааны шуурхай. аймгийн өрсөн Баярбаатар аймгийн Арцаг Батсайхан хоёрын барилдаа элэг үлсний барилдаа барилдаа өргөжлөсээр байгаа. Харан аймгийн Зэнкэрсэн Мариат чиглэл компани аймгийн Арцаг Батсайхан хөрөн зодог Зэнкэр шуулгтай дэлгэцний баруун гар талд барилдаа барилдаж байгаа. аймгийн өрсөн 90 болоод аймгийн Арцагд орцсорон хоёрын барилдаа баруун талаар онцлогоод шууд өгний барьсан дүрлээ. баруун талдааны хавирад дуудсан аймгийн өрс 90 болоод за тойруулж хадтлаа. Шагадтад дуудсан ахадатлаа. Этлээ араараа мортуулаад харин ёстоолын барилдааны явцад буруу хөдөлгөөн хийлээд итгэж яваад өөр араараа мордуулж та. Дундгой аймгийн 3 саяхан Мариат зүүн констракшн компани аймгийн Арцаг Балдбаатарын дөрцөрөн давж аймгийн өрс 90 болоод төвдөгшрөөдлөө. За Баярбаатараас толгой зөрүүлээд баруун зулгооны барьсан жилдсэн Хэнхэнэн зас бэртэй бөгчүүдтэй Батсайхан бэртэй аймгийн Арцаг Баярбаатарч Арслан Баярбаатарч одоо их бэртэй бөгхөө. Зүүн талаар өндөр үлчин зулгоо шууд өгнө өрсөн төрөө өрөөд авсан. аймгийн өрсөн Эрдэнэ толгой аймгийн зан ортноос хоёрын барилдаа баруун талаар зулгоо шууд өгний барьстай барилдаа өргөжилж байгаа Зэнгэр зодог Зэнгэр шуудагтай барилдаж байгаа Ховд аймгийн үеийн сумын бүх аймгийн зан ортноос Эрдэнэ толгоороос давхар шууд өгний барьсан түрээд хөөлөө. Онцгой велеринки газрын аврагч спорт орны бүх аймгийн өрсөн Баярбаатар аймгийн Арцаг Батсайхан хоёрын барилдаан элэг үлсний өрөөстэй аймгийн Арцаг Батсайхан эгмрүүн толгоогоор тулаад мөргөөд бариад авсан барьцаадарлаа. аймгийн өрсөн Эрдэнэ толгой аймгийн зан уртносон хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо шууд өгний барьсан дүрсэндээ за шууд өгнөрсөн тойруулж хадтгаад мордлоо. За түрээлгөөсөн за мордож өгөх юм гүцээлээ. Ховд аймгийн үеийн Мариат аймгийн зан уртносон аймгийн өрсөн Эрдэнэ толгойгоор хоёр давлаа. Шонхорвын дабрын дэсрэг болоод өгсөж орсон богчуудын нэгдээ аймгийн зан уртносон сүүлийн жилүүд улс нутаг орондон хэдэн жил барилдсан. аймгийн өрсөн Баярбаатар аймгийн Арцаг Батсайхан хоёр зүүн талаар онцлогоо давхар шууд өгний барьсан дүрсэндээ Сөхбаатар аймгийн Асгалсан Мариат аймгийн зан Инкмонк Говьлт аймгийн Төгөргөсмийн бүх аймгийн зан Туяазыг өдөгшрөөд улсын барилдааныг харууллаа. За талбай дөрөлдөж байгаа аймгийн өрсөн Баярбаатар аймгийн Арцаг Батсайхан хоёрын барилдаанаар Казак тамны Наурызийн баяр сөрүүлсэн аймаг зэргийн золтой өчид 256 бүхэн барилдааны 2-ын дав андрлан
За Баярбаатар Арслан аймгийн харьцаг Батсайхан хоёр баруун талаараа зодогдсон хэн энэ сайхан шуудганд төрсөн байгаа. Барилдааны Баярбаатараас жуудгаа уулан сайхан аралтай барьтай бөхтөө. Батсайхан бол ер нь биендээ байхгүй тамиртай юм бөхөө. Харанга аймгийн бөхөлөг дэвжэндэр Монгол улсын гард аригчаагийн өдөрлөгөөр бүхэн бэлтгэл сургуультай ээж барилддаг. Харанга аймгийн цэнхэрсэн мэрэт чиглэл компани аймгийн арцаг боддагийн Батсайхан аймгийн гарсан Баярбаатараар 2 давлаа. Томборайда түрээ дараа давчиг гэсэн хойшин сонгод татаад өвдөглөөчч байна. Батсайхан арслан Батсайхан арцаг